Вау. Энэ Жорж тэгэхдээ бүр үнэхээр хөгжилтэй залуу юм аа. Oh my God. Like, like, like. Ёстой хөөрхөн хөгжилтэй. Ямар хөөрхөн юм бэ те. What the? Mommy. Oh my God. Миний охин мөн үү? Энэ чинь ээ? Алита. Оо, ямар хөөрхөн юм бэ миний охин чинь. Юу хоёулаа толинд харъя явж. Йоо, вау, ямар гоё харагдаж байна. Oh my God. Йоо, яг л сахиулсан тэнгэр шиг харагдаж штэ. Йоо, ямар гоё. Энэ тэгээ юуны арьс юм миний охин? Туулай штэ. Оо, арабын арьс юм биш те? Үгүй. Rabbit. Аа, араб. Биш дээ. Okay. Okay. Йоо, миний охин таалагдж байна уу? Аймар таалагдсан mommy. Хөшөө чи тэгэхдээ яг ногоо идсэн айгу болсон байна. Наад чинь чамд бүр яг л нэг гоё юм захиалсан юм шиг таалагдсан биш. Жорж бас над руу чат ирлээ. Йоо, та бүр ингэж өдөр бүр намайг ингэж хичээгээд ирсэн юм. Ямар хөөрхөн үү. Йоо. Thank you, mommy. Чат. Жорж. Жорж бас над руу чат ирлээ гэж юу? Ямар эвгүй юм бэ? Гэхдээ чинь халуухан залуу л та. Монгол ээжүүд. Яа. Энэ одоо Бата гэж яг ямар новшин юм бэ? Аль дээрээс орж хичээл миний комментэн дээр орж очиж голын буцаал багтах юм. Энэ чинь орж харна. Иш чаавас тэр одоо юу юм бэ? Хүн амьтад хүн юм уу? Хүний тал юм уу? Чаавас хүүх өргөж хөнөөс сүү гоожлоо авах юм аа хүмүүс. Чам руу реквест явуулнаа. За чи хэрүүл чамтай за. Э, нара. Гайгүй л байгаа юм шүү. Аль наад чи яасан бэ? Доторх нь шар өнгөтэй гадна нь хар өнгөтэй гоё л байгаа юм шүү. Йоо, чи аймар том биш үү? Юу байгаа юм чи? Олон хүний газар чи ээж рүү цор цор хийгээд аа яах гээд байгаа юм чи? Битгий маяглаад байгаа юм мэдөө. Гоё л байгаа юм шүү. Аль ээж толин таарэ. Битгий талчгаад байгаа чи. Мэдөө. Дандаа чи ээж рүү юм чи. Чи зөв үхсэндээ маяглаад байгаа юм чи. Нэг таахан могороо гэртээ очиж бүр арьс чинь өвчөө хийж шүү. Чи бүүнээс нь хар юм биш. Доторх нь шар байгаа ч битгий маяглаад байгаа заа юу. Би яаж ийм муухай томсон хөрштэй явж идэв? Хөөш дараа жил болно, тэр дараа жил болно. Тэгэхээр чи үсдэггүй юм хайшээ. Аа? Битгий маялаад байгаа ч ус бэлэнгүй заа юу. Чи одоо үгүй 6 бичиг хийж байгаа өдөрт. Аа? Сарын дараа чи хэдэн бичиг 180 бичиг хийж байгаа. 180 бичиг идэхэд наа чи бүр яг чамд таарна за. 180 яа. Хөөе чи одоо доржоотойгоо уулзахын тулд хүүрдэг сонгоод байгаа юм шиг үгүй шүү дээ миний үрээ. Хөөе чи өөр таарахгүй тул хүүрдэг авч байгаа шүү дээ. Битгий далчганаад бай мэдүү. Хойш. Уучлаарай мэд энэ куртик хэд вэ? 50 мянга ямар муухай үнэтэй юм бэ? 40 мянгад өгөх үү? Аваа. За баярлалаа. За мөнгө авнаа. Автобусныхаа мөнгө үлдээгээрэй. Чи одоо юу гэдэг юм бэ? Үлдээ штэ. Аа? Бид нар мөнгө тарьдаггүй шүү төгс бэлэнгүй мэдүү. 35 биш үү? Мэд уучлаарай 35 мянгад өгөхгүй биз?